За сайн байцгаана уу монголчуудаа. Стокгольм хотоос Наран Чимэг ярьж байна. Би танарт өнөөдрийнхөө мэдээлэлээр нэг жижигхэн одоо хүн болгон бас ер нь айл гэр болгон мэдчихэд бас илүүдгүй юм уу гэсэн нэг жижигхэн мэдээлэл оруулчих. Энэ юу вэ гэхээр одоо сургууль цэцэрлэг эхлэх нэлээ удачихлаа тий. Ер нь нөгөө сургууль цэцэрлэг эхлэхээр хүүхдүүд аюух цагаан орхоодох явдал аюух гардаг штэ. Тэгэхээр нөгөө ингэ цагаан орхоодсон тохиолдолд одоо эмчийн цаг аваад одоо үзүүлэх хэрэг эмчийн цаг ойрхон олдохгүй дээрэс нөгөө хил ус мэдгүй хүмүүстэй ингээд яхаа мэдгүй бас ингээд явчихдаг. Хэцүү байдалд ордог тохиолдол зөндөө байдаг тийм ээ. Тийм учраас ингэсэн тохиолдолд яадаг вэ гэхээр энэ цагаан орхоны эм байж идэг. Гэхдээ энэ эмийн нөгөө ямарваа нэгэн эмийн жоргоогоор эмийн сангуудаас аваад хэрэглэж болдог байхгүй юу? Тэгээ би энэ талаар таньд мэдээлэл өгчий гэж бодоод тэрнээс бол нөгөө нэг бусад янз бүрийн одоо эмнүүд чинь заавал эмчийн жороор авч өгдөг шүү дээ. Аа энэ цагаан орхоны эмийг болохоор эмийн жоргоогоор эмийн сангаас худалдаж аваад хүүхдэд одоо хэрэглүүлчих юм боломж байдгийм аа. Тэгээд нөгөө энэ цагаан орхоны эмийг ямар юм байдгаа хэлээд тэгээд цагаан орхоны эм өхөөс гадна тийм ээ хүүхдийнхээ нөгөө гарын ариун цэврийг сайн сахих хэрэгтэй. Аа дээрс нь яг нөгөө одоо ингэ яг цагаан орхоод ч тэр эмийг аваад хэрэглэлээ шүү дээ. Эмийг аваад хэрэглэхдээ бас хамт нөгөө одоо хүүхдийнхээ дотор хүчийн мөн цагаан хэрэглийн нэг сайн өдөр болгон сольж явах шаардлагатай болдог. Яг тэг гэхээр тэр нэг цагаан орхоны чинь авгалдаа нэг одоо шөнийн цагаар яг тэр хүүхдийн дотор хуцсан буюу цагаан хэрэгэл дээр нуугаад үлдчихдэг. Тэгээд тэр нь буцаад нэг цагаан хэрэглэр халдаад идэх байхгүй юу? Тим учраас яг нэг энэ эм үүж байгаа тохиолдолд та хүүхдээ хаа цагаан хэрэглийн ойр орхон солио дотор хуцсан сайн ойр орхон солиороо гэж одоо хэлдэг шүү юм чинь. За тэгээд тэр эм маань ямар эм байдаг вэ гэхээр арай би танарт одоо харуулж өгөх юм. Эм very max гэсэн эм би жоохон удаахан марч чий заяа. Эм эм байгаа. Энэ юу вэ гэдэг үү гэхээр дотроо нэг зургаан ширхэг байдаг энд. Харж байна тэ? Би зүг харуулж байна. Зүг харуулж тийм. Нөгөө камер нөгөө эргүүлсэн байгаа болохоор сайн харагдахгүй. Би тэгтээ хот бас нөгөө доор нөгөө эмийн бас эмийнх нь нэрийг бас биччих нэ бичлэх ха тоор заяа. Тэгээ энэ эмийг нөгөө хөтөө яаж өгөх вэ гэхээр дотоод зургаан ширхэг байдаг. Тэгээ эмчнэр бас юу гэж зөвлөдөг вэ гэхээр нөгөө одоо гэр бүлийн бүх гишүүд яг хамтдаа уу гэдэг. Ягаад гэвэл хэрэг нэг гэр бүлтэй байгаа учраас ялангуяа нөгөө манай монголчууд чинь хүүхдээ их өвтрүүлж өгдөг тийм ээ. Тэгэхээр нөгөө биенээс ингээ халтж ин гэж өдрөөс өднөөс гэр бүлийн бүх гишүүд хамтдаа уудаг гэдэг багхгүй. Тэгтээ яг бүр яг өвөртөө унтдгүү болов тийм ээ. Хүүхдээ өвөрлөж унтдгүү болов яг уухгүй гэж болно гэдэг л дээ. Тэгтээ ер нь бол нөгөө эмнэлгийн хүмүүс бол эмчлэх та гэр бүлийн бүх гишүүд уу гэж хэлдэг. Тэгээд одоо жишээл энэ ч нөгөө энэ гэдэг нөгөө яаж уудаг вэ гэхээр дотоод зургаан ширхтээ заяа. Одоо жишээл одоо манай гэр бүл одоо гуруула байла гэхэд бид гуруула одоо яг нэг өдөр тийм ээ. Нэг нэг ширхтээ уучихна шүү дээ. Тэгээ уучхаад дахиад 2-7 хоногийн дараа дараагийнхаа гурван ширхгийг уудаг. Аа юу гэдэг юм одоо өнөөдөр би уулаа гэж 2-7 хоногийн дараа дараачийн тэрний дараачийн 7 хоног 2-7 хоногийн дараагийн нийт өдөр нь энэ нэг одоо дахиад уухна шүү дээ. Тэгжээ та бүрэн тэрнээс одоо цагаан орхоноос уудаж яа гэж байна гэсэн. Тэгэд энэ уудаж байгаа хугацаанда доктор хүчин өдөр болгон сольо цагаан хэлний бас одоо өдөр болгон одоо ихний сайн сэж хэрэгтэй. Яг тэр цагаан хэрэглэр буцаад нөгөө авгалтаа дамжиад халдаад байдаг байхгүй. А тэгээ өөр дээрэс нь одоо энийг уушхад юу гэхээр энийг болохоор ер нь нөгөө 2 настаас дээш хүүхдэд өгдөө шүү. А 2 настаас доош хүүхдэд бол өгч болохгүй шүү. 2 настаас доош хүүхдэд бол нөгөө заавал эмчид үзүүлээд эмчээс зөвлөгөө аваад эмчид ямар одоо ийм бичиж хүн дээр нь авах шүү. Энэ бол ер нь 2 настаас дээш насны хүүхдэд өгөх хэрэгтэй юм шүү. За а тэгээ бас энэ дэр өөр анхаарах зүйл юу гэхээр одоо ээж нь бас жирэмсэн байж болно шүү дээ. Жирэмсэн хүмүүс бас нөгөө шууд ууж болохгүй, эмчийн зөвлөгөө авч ийж одоо эмчид үзүүлж эмчийн зөвлөгөө авч ийж угаараа гэсэн байлээ шүү. Тэгээ энэ нөгөө айгүй амархан ерөөсөд орхноо одоо хүүхдчээ. За хүүхд чинь нөгөө яг цагаан орхоодтой хүүхд айнаа нөгөө угасаа бүксэн маажаал хилдэг шүү дээ. Бүксэн маажаал тэгээ захтнаад энэ жоохон томхош хүүхд бол нөгөө захтнаад байна гэд хэлдэг зарим хүүхд болохоор нөгөө хилэхгүй зөвхөн маажаад яваад гэж дээ. Тэгээд яг нөгөө өөр ажиллаад хөгч бүсэн байж байгаа ч юм уу тийм хэлж байгаа тохиолдолд оройн цагаар бол одоо хараа бүсэн ингээд нөгөө жоохон дэлгэ харахад цагаан орхоо ингээд одоо гялс гэдэг ингээд нөгөө цааш хаяа яваад орчих чаддаг ч юм уу тийм болдог шүү дээ. Тэгэхээр нөгөө хэрвээ нөгөө та нар ямарваа нэгэн хөгч чинь цагаан орхоо дутсан тийм ээ швед бол спринг маск гэж хэлдэг шүү дээ. Өвчтэн тохиолдолд энэ энийг аваад өгөхөд бол орхоноо нөгөө юм чи зүг болж байгаа. Хамгийн гол нь
энэ имээ ухта давхар цагаан идэлийн сайн өдрүүлгэн сойл дотор хүчин сайн сойл мөн гарынх нь хэрэгцээний сайн цахвал тий тэгсэн тохиолдолд та нөгөө хүүхдээ дорхно заавал эмчтэй үзүүлэхгүйгээр цагаар хоносон салгачих боломж юм байх шүү. Би Монголд бол мэдэхгүй байна. Ямар ч үсэн шивэдэд байгаа юм нь яг ийм байт тий энэ бол айгу сайн. Тэгээ эсэрч тийм ээ эхлээд эхнийх нь одоо уучгаад ууснасаа 14 хоногийн дараа дараагийнх нь гээд 2 удаа уух юм биш тий энэ нэмийг юу тэгэл зурулчдаг. Ийм юм байна. Тэгээд яг нөгөө сургууль сойл эхэлсэн цагаар хотж байгаа юм илүү байдаг учраас тий ингээд тийм тохиолдол зүгээр гарч ийн л та. Тэгээд тийм учраас нөгөө зарим хүмүүс нөгөө бичихгүй ингээд явж байгаа тохиолдолд ийм юм байгаа шүү тий имийн сангаас бол имийн жаргуу та аваад хэрэглэх боломжтой юм шүү хүүхдтэй гэдгийг ийм жохоо мэдээлэл өгсөн юм аа. Тэгээд яг та нарыг бидний санд төс нэмэр болох байх гэж үнэс тийм ээ. Мэдж явах хэрэгтэй ээж болгоно мэдж явах хэрэгтэй. Ер нь хүүхд нь ялхаж байгаа тохиолдолд багаж байгаа тохиолдолд цагаар хоттдгүй айл ямар байдггүй хаа тийм сурцсан гэсэн санаа авчлаа шүү. Тэгээд жоохон та жоохон ч гэсэн мэдгийг чинь санд төс нэмэр болсон байх гэж бодож дээ. Тэгээд анхаарал тавьсан сонсонд маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяр та.